Гэтэл энэ 22-р 12 дугаар зүйлийн 2 дахь хэсэг дээр чинь төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой үйл этгээтийн удирдах гүйцэтгэх албан шалтан энэ одоо хэргийг үйлдсэн болвол торгох ялтай юм биш үү? Зорчих эрхийг нь хязгаарлах ялтай юм биш үү? Тэгээ хорих ялтай. Тэгээ энэ авил гадны шалны хэрэг дээр энэ хариуцлагын чангатгана, ялын бодлого чангатгана гэдэг гатал яхаар ингээ төрийн өмчийн одоо бүхэл одоо хулгайл өөрчн энэ төрийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгж байгууллагууд тэдгэрийн одоо энэ удирдах болон гүйцэтгэх албан шалтнуудтай холбоотой асуудал гараад байна шүү дээ. Тэгвэл тэнд одоо гарч байгаа энэ хэрэгий чинь болохоор яхаар ингээ торгох, зорчих эрхийг нь хязгаарлах эсвэл тэгээд хорих ял одоо оногдуулна гэд. Тэгвэл чинь одоо бий болж яхаар эргэлзэж байна шүү дээ. Энэ одоо хулгайл өөрийг тасан зогсоон хариуцлагыг нь чангатгах нь ялын бодлогыг чангатгах нь гэсэн чинь торгох ял орж ирж байгаа юм байна. Зорчих эрхийг нь хязгаарлах ял орж ирж байгаа юм байна. Тэгээ хорих ял орж ирж байгаа юм байна гэж. Энэ дээр одоо та сайд одоо юу гэж одоо үзээд ийм оруулж ирсэн юм бэ гэж. Хоёр дахь асууд нь тэр 10 дугаар зүйл дээр хахуул авах гэдээ байгаа юм. Нийтийн албан тушаалтнаас бусад этгээд гээд ороод ирэхлээр эн чин одоо нийтдээ аж ахуйн нэгж байгууллагууд иргэддээр бас одоо хамааттгаад аж ахуйн нэгж байгууллагууд иргэддээ бас одоо энэ ялын бодлогын чангатгсан юм ороод ирж байгаа юм биш үстэй гэж. Гурав дахь асуудал нь би энэ авилга албан тушаалын хэрэг дээр чин хариуцлагыг хөнгөрүүлэх хариуцлагаас чөлөөлөх юм байхгүй юм байна гэж ойлгож ирсэн. Би буруу ойлгож байгаа юм уу? 6-гийн 7 дугаар зүйлийн 1 дэх хэсэг дээр чинь хариуцлагыг хөнгөрүүлэх, хариуцлагаас чөлөөлөх гэсэн юм ороод ирсэн биз дээ. Учирлуулсан хохирлоо нөхөн төлсөн бол гэж байгаа юм. А гэтэл ард нь нөхөн төлөхөө илэрхийлсэн бол хариуцлагыг нь одоо хөнгөлөх, чөлөөлөх юм ороод ирж байна шүү дээ. За тэгээ хохирлоо нөхөн төлсөн бол бас яа гэх вэ? Нөхөн төлөхөө илэрхийлсэн бол гэдэг чинь бас араад индэх юм шүү. Хизээ төлнө гэж одоо тэгээд тэр хариуцлагыг нь хөнгөлөх гэж чөлөөлөх гэж байгаа гэж. Гурав дахь асуудал нь энэ албан тушаал авилгалын хэрэг дээр чинь оногдох ялын бодлогын интервалч нараад эндүү хол тэгээ шүүхэд зарим нэгэнд нь хит хатуу ял олгох, зарим нэгэнд нь хөнгөн ял олгох юм боломж өгөх юм шүү. Зарим нь одоо хорих ял чинь 2-оос 8 жил гэж байна. Зарим хорих ял чинь 12-оос 20 жил гэж байна. Тэгэхээр шүүгчийн үзмжээр 2 жилийн ял өгч болно, 8 жилийн ял өгч болно. Ингээ энэ интервал чинь хит од За хэр хөрөх вэ? За гişгэгийн юм баатар хуульч дотоодрийн сайд хөрүүлнэ. За би чинь зург гишүүний асуултанд хариулъя. Манайхан 6 7 төр нэмээд хариулна үз. Энэ 22 дугаар бүлэгт нийтдээ чинь зург гишүүний одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа 11 төрлийн бие даасан төрлийн гэмтрэг байгаа. Таны ялж байгаа тэр төрийн өмчт компани захирал удирдлагууд, төрийн өмчт компани, төрийн бол орон нутгийн өмчт компани ажилтан албаа агчид бусдад албан тушаалаа уруулан ашигласан, хахуул авсан, өгсөн энэ үйлдэлүүд нь энэ 22-ын 1 буюу эрх мэдэл албан тушаалаа албан тушаалын байдлаа уруулан ашиглах энэ гэмтрэгээр зүйлчлэгдэнэ. Таны саяны асууж байгаа тэр 22 дугаар зүйлийн 12 буюу хуулийн этгээдийн эрх мэдлийг уруулан ашиглах гэдгийн ердийн бүрэлдэхүүн нь ердийн одоо хувийн сектор аж ахуй нэгж байгууллагын удирдлагуудад хамаарч байгаа. Жишээлбэл одоо хувийн ерхий уулсрлын сургууль хүүхдүүдийг сонгон шалруулахдаа журам гаргаад сонгон шалруулж авах одоо тэр шударга сонгон шалруулалт хийх ёстой атал захирал нь юм уу одоо нэг багш нь хахуул аваад хүүхдийг уралдаан шалгалтуудад давуу байдлыг үсгэхэд оруулж байгаа тохиолдолд энэ 22-ын 12-ын ердийн бүрэлдэхүүнээр зөвслөгдөн. Би зүгээр жишээ авч хэлж дээ л да. А энэ удаад бид нар 22-ын 12-ыг ийм хүндрүүлэх бүрэлдэхүүнтэй болгож оруулж ирж байгаа нь а яг энэ төрлийн энэ хуулийн этгээдийн эрх мэдлийг уруулан ашиглах гэмтрэгийн субъект нь
төрийн өмчийн оролцоотой төрийн өмчит компани өдөртөх гүйцэтгэх албан тушаалтан захиргааны дүрм хим хэмжээний акт хилцэл дүрмээр олгогдсон албан тушаалын эрх мэдлээ урвуулж ашигласны улмаас өөртөө давуу байдал үүсгэсэн тохиолдолд хүндрүүлэх бүрэлдэхүүнээр зүйлцнэ гэсэн ийм томьёол орж ирсэн. Энийг зөвхөн хилцүүлгийн явцад ялгаж салгаж хэдүүлээ нэлээд дэлгэрэнгүй ярьж болно. За 6-гийн 7 бол эрүүгийн хуулийн ерөнхий ангийн эрүүгийн хариуцлагаас хөнгөрүүлэх чөлөөлөх үндэслэл байгаа. Энийг энэ удаа бид нар яагаад ингэ тодтогж оруулж ирсэн бэ гэхээр одоогийн байгаа зохицуулт нь их тодорхойгүй байгаа. Мөрдөн шалгах ажиллагааг явуулахад шуурхай явуулж гемтргийн нотлоход дэмжлэг үзүүлсэн тохиолдолд эрүүгийн хариуцлага ас хөнгөл чөлөөлөх асуудлыг нь тодорхой болгож өгөө. Тэрнээс биш одоо өөрөөр хэлбэл гемтрэг үйлчлэн гемтрэг гэдэг бол зөвхөн авилга албан тушаалын гемтрэг гэж хязгаарлаж ойлгож болохгүй. Хүн амьны гемтрэг байж болно. Зохион байгуультай гемт бүлэглэл хил дамсан контрабанд хийж болно. Энэ тохиолдолд бусад этгээдэд илчлээд мөрдөн шалгах ажиллагааг шуурхай явуулахд дэмжлэг үзүүлсэн тохиолдолд л эрүүгийн хариуцлагаас хөнгөл чөлөөлөх асуудлыг ярина гэдэг ийм одоо зохицуултыг оруулж ирж байгаа. За тэгээ хин сайн зөрөг 6 7 дээр нэмээд тайлбар хийв үз 22 12 дээр бас нэмээд нэг тайлбар хийчих. За бүржүүний сайн зөрөг 81 хуульд тодорхой юм төр нэр юм чинь. За чин зөрөг гişийн асуултанд хариулъя. Торох ялуудыг бүгдийг нь хасч байгаа гişүүн ээ. Энд дээр юу ч торох ял нэмж орж ирж байгаа зүйл байхгүй. А зөвхөн хахуул өгөх буюу төрийн нийтийн албан тушаалтанд хавхуул өгөх эсвэл энэ хувийн секторын одоо албан тушаалтанд хавхуул өгөх хэсэг дээр л үндсэн бүрэлдэхүүн дээр л торох ял байгаа. Бусад эсгүүд дээр торох ялуудын бүгдийг нь хасж байгаа. Хоёрдугаарт зорчихрыг хязгаарлах ял бол бас үндсэн бүрэлдэхүүн буюу тухайн тэр хүндрүүлэх нөхцөл байдал дээр нь ч юм уу онц хүндрүүлэх нөхцөл байдал дээр нь бол байхгүй. Нөгөө хэмжээ дамжаа болон улс төр төлөө бүхий итгээд үйлдэл дээр зорчихрыг хязгаарлах ял байхгүй зөвхөн хорих ял оногдуулахар ялын бодлого нэлээд чангаж орж ирж байгаа. За хоёрдугаарт ягаад тэр 22-ийн 13 дэх зүйлийг нэмж байгаа юм бэ хэр өнөөдрийн энэ хавхуул авах гэдэг гэмтрийг нийт нэг одоо зүйл ангиараа байгаа. Энд нь төрийн албаагч тамаатай, нийтийн албаагч тамаатай, хувийн секторч хамаатай. Тэгэхээр энийг мэдээж одоо юу гэдэг нийтийн албан тушаалтнуудад ялын бодлого чангаруулж байгаатай холбоотойгоор хувийн секторд одоо оногдуулах ял энэ гэмтрийн асуудлыг тусдан зөвлчилж бичгээс өөр аргагүй нөхцөл байдлын үед бидэд тусдан ялгаж 22-ийн 13 гэж орж ирж байгаа. Энэ бол цэвэр одоо хувийн сектор магадгүй банкн дээр зээл гаргахтаа тодорхой одоо 10% авнаач гэдэг юм уу ийм зүйлүүдээр ингээ үүсдэг. Энэ бол тэр хувийн сектор тамаатай байгаа. Өөрөөр хэлэх юм бол 22-ийн 4-р зүйлийг бид нар ялын бодлого чангаруулж байгаатай холбоотойгоор ингээ салгаж үтсэн гэдэг зүйлийг хэлээ. Хоёрдугаар тийм 6-гийн 7 буюу энэ тодорхой хэмжээний аллаас одоо хөнгөлөлт чөлөөлөх асуудлыг зохицуулсан залт одоо байдаг. А энэ засгийн газраас өргөж орж ирж байгаа дээр тод толсон буюу төрөн бол Нямбатар сайд хэлээ. Мөрдөн шалах шуурхай явуулж гимтрэг нотлоход дэмжлэг үзүүлсэн байвал эдгэрийг үзүүлнэ гэдэг байдлыг тодтолж оруулж ирж байгаа. Түүнээс биш мөрдөн шалах ажиллагааг баахан цаг зардал болгож хийж нотлогдоод ирэнгуудаа за би одоо яг ийм байна гэд ийм байдлаар явах юм бол бас ял хариуцлагач хөнгөлөхгүй шүү. Анханасаа бас хамтарч ажиллаж энэ гимтрийг нотлоход бас одоо дэмжлэг үзүүлсэн тохиолдолд одоо нийтлэг байдлаар энэ үйлчлэн зөвхөн авилгалын 22 дээр биш ийм байдлаар бас тодтогч бас оруулж ирж байгаа. Бусдаар энэ залт маань одоо ч одоо хэвээр үлжилдэг ийм залт байна. За ялын интервалын үед үгээс тодорхой интервалууд байгаа. 3-аас 6 сар, 6-аас одоо 2, 6 сараас 2 жил. За 1 жилээс 5 жил, 2-оос 8 жил, 5-аас 12, 12-оос 20 гэсэн энэ интервалын оронд шүүхэх одоо эрх мэдлийн байгууллага тухайн дээр хэргийн нөхцөл байдал, хувийн байдал за хохирлоо төлсөн төлөөгүй гэдэг юм уу төлхөө илэрхийлсэн энэ байдлуудыг нь одоо харгалзаж ийж одоо шийднэ энэ ялын интервал дотор төлхөө илэрхийлсэн гэдэг дээр бол одоо нэг хилээд одоо орхиж байгаа зүйл биш энийг нэлийн шүүх бас практикаар тогтоож баталгаажуулж байгаа яг орлого олох болцоог нь ийм цалин үстэй юм байна ийм аж ахуй орлогоос ингэж олох юм байна гэдэг зүйлүүд нь нотлогдож одоо байгаа тохиолдолд энэ илэрхийлсэн гэдэг зүйлийг одоо баталгаажуулж бас ялаас хөнгөлөлт чөлөөлөх асуудлыг ярьж байгаа. Түүнээс биш би төлнөөгөө хэлснээрээ биш энэ асуудлаас одоо хөнгөлөлт чөлөөлтийн асуудал яригдах юм болцоогүй байгаа. За ер нь тэгээд мэдээж одоо хавхуул авах буюу нийтийн албан тушаалтан хавхуул авах хэсэг дээр бол ялын бодлого нэлээд чангарч эрүүгийн үйлд байгаа хамгийн хүнд санкц буюу хорих ялын дээд хэмжээгээр 12-оос 20 жил болгож орж ирж байгаа. Энэ зөвхөн одоо улс төрт нөлөө бүхий болон зохион байгуулалттай байдлаар энэ хавхуул авсан этгээдүүдэд хамаатай ийм зүйл анги бас орж ирж байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье.
Аз хатмын чин зэрэг гүшин тодруулж сууй 1 минут. Би буруу ойлгоод байгаа юм уу? Торох ял байхгүй гэдэг юм. Тэр 22-ын 12 дугаар зүйл гэдэг юм. 22-ын 12 дугаар зүйлийн 2 дахь хэсэг дээр чинь төрийн болон төрийн эмчийн оролцоотой хуулийн этгээдийн удирдах гүйцэтгэх албан шалтан үйлцсэн бол торгом зорчих эрхийн хязгаарлал нь хорийн хаал өгнө гэдэг юм гурван юм байгаад байна шүү дээ. Тэгэхээр одоо энэ гол одоо энэ хулгай өөрчлөлт төрийн болон төрийн эмчийн оролцоотой аж ахуй нэгжтэй тэдгээрийн одоо удирдах гүйцэтгэх албан шалтантай холбоотой юм гараад байна шүү дээ. Тэгж яах чинь та нар одоо торгом зорчих эрхийн хязгаарлал нь гээд ийм оруулаад ирж байгаа чинь энэ одоо ялгын бодлогоч чинь чангасчгаа харилцаг сайжруулж байгаа юм уу нүү биш үү? Би буруу юм уу шаад байгаа юм уу? Та нар л одоо өргөн барьсан хуулийг би хараад хэлээд тийш. За буруу зүйл зан зэрэг 81. Төрийн нарийн юм чинь. За чин зэрэг гэсэн асуулт нэмээд хариулъя. Одоо яг 22-12 буюу хуулийн этгээдийн эрх мэдлийг уруулж ашиглах. Энэ бол зөвхөн төр хувьшилт аль алинд намаатай залт байгаа. Нэг гэн үндсэн бүрэлдэхүүнтэй. За өөрөөр хэлэх юм бол энэ дээр одоогийн санкцны юу гэхээр 2701-с 14100-тэй тэнцэх хэмжээний төргөөр торгох 6 сараас 3 жил хүртэл хугацаар зорчихыг хязгаарлах эсвэл 6 сараас 3 жил хугацаагаар одоо хорих ялтай ийм гэмтрэг дээр хүндрүүлэх бүрэлдэхүүнийг бид нэмж орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 3-аас 6 сараас 3 жилийн одоо хорих ялтай ийм гэмтрэг байсан бол хүндрүүлэх буюу энийг нь төрийн өмчт компани үгээ үлдэх юм бол энэ ял хариуцлагыг нь одоо яг торох санкц сонголттой байна. Дээрээс нь 1-5 жилгээд ял хариуцлагыг нэмэгдүүлж бид нөрийн өмчтдэр бол ингэ нэмэгдүүлж орж ирж байгаа. Энэ бол үндсэн бүрэлдэхүүн төрч чамаатай, хувьшил чамаатай ийм зүйл анги байсан 22 дугаар бүлгийн. Тэгэхээр энийг нэмэгдүүлээд бид нар бас хүндрүүлэх бүрэлдэхүүнийг нэмж орж ирж яг ялын сонгос санкц бол орж ирж байгаа. Энэ бас одоо яг тодорхой хэмжээнд бас эрүүгийн хуулийн баггүй. За цэрэн бүлийн даваасрын гүшүүн. За та бүхэн нүглийн амгалан гэрийа.